Төштэй бид Монголын хүний нөөцийн удирдлага за шинжлэх академийн санхүүгийн танхим эрхлэж отгонтой уулзаад байна. Тэгэхээр энэхүү академиас за 2-р сарын 2-оос 5-р сарын 3-ны хүртэл 3 сарын сургалтыг зохион байгуулж байгаа. Энэхүү сургалт нь юу вэ гэхээр за санхүүгийн танхимаас мастер нярвар мэрэгшүүлсэн 3 сарын сургалт байгаа маа. Тэгэхээр отгоогч энэ бол 3 сарын сургалтанд байна. Яг ямар одоо ач холбогдолтой ямар зорилготой сургалт вэ? За мөн ямар ямар хүмүүст зориулсан ямар хүмүүс хамрагдах боломжтой юм бэ гэдэг талаар та мэдээлэх үү? За сайн мэдсэн. Манайх болохоор үйл ажиллагаагаа явуулаад одоо 3 дахь жилийн хөрөнгө үзэж байна. А энэ хооронд бол манайх жилийн болон 45 хоногийн сургалтуудыг амжилттай зохион байгуулж явж байна. А тэгээд төгсөгч нар болон энэ аж ахуй нэгжид ажилладаг хуваарь бизнес эрхэлдэг хүмүүсийг ингээд ажиглаад ингээд харж яхад санхүүгийн хамгийн анхан шатны нэгжтэр ажилладаг хүмүүс айгүй тийм мэдлэг тутамгаасаа болж санхүүгийн тайлан мэн үнэн зөв гарах боломжгүй тиймэрхүү байдал бол ажиглагдчихж байгаа. Тэгэхээр бид нар энэ эрхлэлтийг ер нь харж судлаад санхүүгийн одоо хуваарь бизнес эрхэлдэг болон аж ахуй нэгжи санхүүгийн хамгийн анхан шатны нэгжтэр ажилладаг хүмүүст зориулж мастер нэр гэсэн сургалт явуулах гэж байна. А энэ мастер нэрвт бол ер нь санхүү сонирхж байгаа, санхүүгийн анхан шатны нэгжтэр ажилладаг, а тэгээ өөрөө бас хуваарь бизнес эрхэлдэг, а хувийн янз бүрийн аж ахуй нэгжүүдэд ажилладаг, нягтлан, эд хариуцагч, одоо барааны мэрэгжилтэн бүх хүмүүс хамрагдах бүрэн боломжтой. А энэ сургалтаараа бол бид нар бол барааны мэргэжилтэд юу хийх ёстой юм, каси нэр юу хийх ёстой юм, аи тариуцагч гэж хэний хэлээд байгаа, а мөн бас энэ хойр бизнес эрхэлж байгаа иргэд маань санхүүгийн анхан шатны ойлголтгүйгээс болоод бол бараа материалаа үнэн зөв тооцоог нь гаргаж чадахгүй, үлдэгдлээ яаж хадгалж хамгаалах вэ, одоо ер нь ашигтай байгаа ашиггүй байгаа яаж тооцоолох талаар бүрэн чөлөөтэй нөгөө өөрсдөө мэдээлж харж чаддаггүй л дээ тэр ойлголтоо. А тийм учраас бол тэднийг бол ойлгох хамгийн анхны төхөн болно гэж манайхын сургалтаараа бодож байгаа юм. Тийм. Тэгээ энэ сургалтын юм бол хамгийн гол зорилго нь болохоор ер нь иргэд бол ингээд санхүүгийн анхан шатны мэдлэгтэй байж ийж чөлөөтэй тэрийг нөгөө бизнесийн аягүй сайн амжилттай чөлөөтэй хийнэ. Дээрээс нь болохоор ашиг орлого тооцно, өөрөө санхүүгээ хямд сурна гэсэн үг. Тэгэхээр хамгийн анхан шатны нэгжид зориулсан, босон хүчнүүдэд зориулсан суур тим сургалтыг л зөвсөөр нь хийхийг зорж байгаа. Тэгэхээр одоо нярв нягтлангаар мэрэгчсэн мэрэгчж байгаа одоо ихтэй сургуулиуд бол манайд зөндөө байгаа тийм ээ. Ихтэй сургуулиудын 4 жил юм уу 2.5 жилээр суралцж байгаа тэр сургуултуудыг энэ хөтөлбөрийг одоо энэ хөтөлбөртөө тийм ээ одоо 3 сарын хугацаанд багцлаад сургаж байна гэж ойлгож болох уу? Ерөнхийдөө бол ихтэй сургуулиуд бол онлайн мэдлэг өгөөд тэгээ практик дээр гаргаад яг мэрэгжилтэн гэдэг юуны босрлын юу зэрэг диплом олгодог байгаа тийм ээ. А манай хувьд бол ерөнхийдөө практик суралцсан чадамжийн гэрчлэгээ олгоно. Аа тэгээд манай энэ сургалт бол 100% тийм бол өндөр түвшний нэгтлэн бол болохгүй. Зүгээр санхүүгийн анхан шатны суур болох нярвт зориулагдах юм. Аа энэ нярв гэдэг хүмүүс маань бол анхан шатны баримтуудаа яаж бөгөлд сурах вэ? Дээрэс нь энэ Монголд үйлчилж байгаа хууль дүрмийн хүрээнд яаж хөрөнгүүдийг бүртгэж тоолж тооцоолт сурах вэ? Энэ датрын хуулиудад ямар нөлөөллөөр энэ бараа минь нөлөөлж хоорондоо хавцалтдаг юм бэ гэдгүүдийг л бүрэн ойлгож авах гэсэн үг л дээр нь. Тийм тэгэхээр 100% бол нөгөө юу гоохгүй гэсэн үг байхгүй нөгөө нэгтлэнгийн евро мэдлэг рүү бол орохгүй. Аа тэгээ зүгээр нярвын мэдлэг л байх юм. Тэр нь бол анхан шатны санхүүгийн суурийг л бүрэн гүйц цогцоор нь тавьчихыг зорьж байгаа гэдэг. Багш нарын тухайд багш нараа танилцуулахгүй те ямар одоо чадамжтай ямар хүмүүсийг та бас сонгож шалгаруулалтаар танай академи багшлалт юм бие бас цаах арга зүйн тал дээр. За. Манай академи болохоор ер нь практик сургалт 20% нь анал 80% нь практик дээр голдуу явдаг. А тийм учраас бол төсөөд доор хаяж нэг 5-аас дээш жил нэгтлэн санхүүгийн ажил хийцэн, эдэр үзэгчийн ажил хийцэн хүн. Ингээд ажилч хүмүүсийг ингээд болсон хүчнүүдийг шалгаруулж аваад багшлуулдаг. А тэгээд манай жилийн анги 45 хоногийн ангиудад бол ерөөхдөө дандаа магистр зэрэгтэй багш нар багшилдаг. Дандаа өөрсдөө ажил хийж байгаа. А энэ 3 сарын сургалтыг авал би өөр хавдартаж явуулна. Би өөрөө их сургуулийн төсөөд 23 жил банк санхүүгийн байгууллагат ажилласан тийм хүн байгаа. Тэгээ өөрийнхөө нөгөө дурслах дээр толгуурлаад ер нь энэ санхүүгийн анхан шатны нэгжийг зохицоор нь бэлдүүлэх зүгээр юм байна л гэж хараад энэ сургалтыг зохион байгуулж байгаа л да. Хичээлийн гарын авлага тарах материалын талаар энэ одоо танай академиас өөртөө боловсруулсан гарын авлага байх уу эсвэл олон улсын жишгт нийцсэн юм уу одоо Монгол улсад тийм ээ нярвын чиглэлээр яг ингээд мөрдөгдөд ирж байгаа одоо сургалтын гарын авлагууд байдгийг.
За ерөнхийдөө гарын авлагын хувьд бол бид нар Монгол улсад мөрдөж байгаа хууль дүрмийг дөрмөө тусгасан. Дээрэс нь би одоо өөрийнхөө ажилласан практик туршлагаасаа нэмсэн. Дээрэс нь одоо ингээд суралцсан төгсөж байгаа оюутнуудаасаа ингээд харилцсан ойлголцоод ийм юм нэмэл зүгээр юм, ийм хүмүүст хүртээвлэх зүгээр юм гэсэн тэр өөрсдийн санал хүсэлтийг нэмсэн тийм гарын авлагаар бид нар өөрсдийн гарын авлага хийсэн байгаа. Тэгэл гарын авлага гэдэг бол ингээд хууль дүрмийнхээ хүрээнд жил болгон ингээд өөрчлөлт шинжилт явагдаж байгаа учраас байнга өөрчлөлтөө явагдах юм билээ. Эхлээд бол бид нар ингээд нэнгхээ нам гаргаж ирсэн. Тэгээд тэрэн жил өөрчлөлтөөд ингээд одоо маш ингээд өргөн цар хүрээг хамарсан байгаа. Тэгээ энэ мастер нарийн хувьд бол юу яаж байгаа? Бид нар бол одоо эхний удаатайхаа эхэлж байгаа учраас сургалтын материалыг зүгээр тарааж өгөөд тэгээд нам төгсгөөс өмнө бол нам болгож хэвлэж өгнө гэж бодож байгаа. Манайд суралцж байгаа ингээ хүмүүсийг ингээд анзаараад ингээ харж байхад ихэнх нь одоо ингээд ажилгүй гэртээ хүүхд хараад байж байгаа юм уу? Хуваарь бизнес эрхлэгч нар. Тэгээ санхүү янзрын ийм санхүүгийн сургуулиудыг төгссөн хувийн ихтэй сургуулиудад төгссөн хэрнээ өөрөө ямар нэгэн ажил эрхлээгүй ажил олдохгүй байгаа тийм хүмүүс л эргээдээ хамрагддгийг 70-80%. Тэгээд үлдвэрлүүд нь бол яг ажлаа хийж байгаа өөрийнхөө тэр мэдлэгийг дээшлүүлэх гэсэн практик ур чадвар олж авах гэсэн тийм хүмүүс хамрагдчиха. Тэгээд энэ хүмүүсээс ингээд анзаарад бид нэр ерөөхдөө дараа дараагийнхаа сургалтыг ингээд хөглөөдөд нээтгэлтэй тэр хүмүүсийг яг ингээд зориулаад тэгэхээр миний манай энэ мастер нарийн хувьд бол яаж байгаа гэхээр одоо ингээд хамгийн анхны санхүүгийн хамгийн анхны нэгжийг хийдэг хийж байгаа хүмүүс маань бол ингээд ерөнхийдөө яг тэрний сургалт байхгүй учраас ихтэй сургуулийн бакалаврын нэгтлэн санхүүгийн сургуулийг төгссөн хүмүүс л шууд нярвар ажилд орж ирэл та. Тэднэрт бол ихтэй сургуулиудад бол онл аягүй хөдцсөн байдаг учраас практик 100% мэдхгүй байгаа юм. Тэгэхээр би миний энэ сургалтын зорилго бол ерөөсө практик тэр ойлголтыг л зохицоорлохыг зорж байгаа. Тэгэхээр мастер нарав гэдэг нь бол бүр ингээд өөрөө мастер л бай. Тэгэхээр одоо энэ аж ахуй нэг жиг ингээ ороод харангуут хүн гэдэг амтан байдаг юм байна. Тэг хөрөнгө гэж хүм нэг бас эд байдаг юм байна. Ингээд энэ хоёроос нийлээд аж ахуй нэгж болон ямар нэгэн бизнесийн байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэ хөрөнгийг ингээд бид нар бүртгэх ёстой. Яаж хөрөнгийг бүртгэх юм бэ? Тэр яруу хөрөнгийг бүртгэхдээ шууд бүгдийг ингээ нийлүүлээ бүртгэчихвэл болохгүй юм байна. Тэр дотор чинь манай байгууллагт байнга байдаг хөрөнгө буюу үндсэн хөрөнгө гэж байдаг юм байна. Яг зарж идэг бараа материал гэж нэртэй барааны хөрөнгө байдаг юм байна. Ингээ банк хөрөвчих боломжтой тийм мөнгө хөрөнгө гэж байдаг юм байна. Тэгэхээр жижиг жижигээр ингээд ашиглагдад хаяадад идэх хангамжийн материал гэж хөрөнгө байдаг юм байна. Тэр энэ хөрөнгүүд нь бүгдээрээ өөр өөр ингэсэн онцлогтой хоор ингээд бүртгэгдэж байгаа юм л да. Тэгэхээр энийг яаж бүртгэх вэ? Одоо тэгэхээр би бүртгэхийн тулд би зүгээр цаасан дээр бичээд орлого зарлага гэж бүртгэхэд ивэл тэр мэнь стандарт бүртгэл болж чаддаг юм байна. Тэгэхээр Монгол улсад мөрдөгдөж байгаа нийтээрээ хэрэглэх майт гэдэг юмнэр би орлого зарлага бүх юмаа бичээд баримтчлуулад тэр баримт байна миний үйл хийсний гэрч болоо явуулд юм байна. Тэгэхээр тэр гэрчээс ахуулаад бүртгэлийг эхлэхийн тулд агаашны майт Монголд хэд байдаг юм бэ? Тэр майтуудыг бид нар одоо яаж бүгэлд сурах уу? Тэрийгэ бүглүүлээ. Тэднэргээ бүгдийг ингээд хүүхдүүд дээр ажилуулад хамгийн анхны нэгж тайлан гаргуулад тэгээ ерөнхийдөө практик талтай гол зорж явна. Тэр би ерөнхийдөө сургалтаа заахтаа бол зүгээр энгийн үгээр л яхих боддог л доо. Энгийн үгээр тэгээд хүмүүстэй жоохон хүртээмжтэй байх талаар. Тэгэхээр амьдрал дээр ингэдэг. Жишээлбэл миний ажил дээр ийм тохиолдож исэн гэдэг жишээг аягүйх явж тэгээд сургалтаа л явуулдгийг. Миний л ерөөсө одоо ингээд бид нар ч ингээд бизнес ингээд явуулж яхад бол ерөөдөө аль болохоор ингээд хүмүүстэй хүрч бодит байхыг л зорж байгаа байхгүй юу? Тэгэхгүй л ингээд нөгөө бид нар чинь дээр үед ингээд сурч исэн учраас дандаа л онлыг заалгаж исэн. Тэгээ онлыг заалгаж исэн учраас ажил дээр гарч ийж шууд хийх гээд бол аюу хөчөр тутагталтай байсан. Агаашны баримтуудаа ер нь би бол сайн нарийн мэдхгүй лсэн л да. Тэгэхээр одоо 20 жилийн өмнө юм байна. Тэгэхээр би 23 жил одоо ингээд ажиллаж чад тэр болгоныг ингээд хараад эн чинь бас ийм бүтэлттэй байдаг юм байна гэдгийг анзаарч мэдсэн туршлага дээр энэ сургалтад хүнд хамгийн анхны нэгж болж хувирна л гэж ойлгож байгаа л да. Танаас сургалтанд яваад одоо энэ Актямбар нейрон мэрэгшээд тийм энэ сургалтанд яваад ажлын байртай шууд ингээд болсон ороод амжилттай одоо ажиллаж байгаа танай хүмүүсээс зөндөө байгаа ах тийм ээ. Тэгэхээр эргээд ингээд холбогдохоор бас ямар туршлагыг ярьж ах юм. За тэгэхээр болохоор манайх бол энэ хугацаанд бол нөгөө 45 хоногийн сургалт, 1 жилийн ором төлөвтэй сургалт явуулсаар гад ирсэн. Мастер нарийн хувьд бол анх удаагийн сургалт эхэлж байгаа учраас одоо төсөгч бол байхгүй байгаа. Тэгэхээр жилийн ангийг төгссөн, 45 хоногийн ангийг төгссөн хүүхдүүд бол ингээд айгүй гоё амжилттай ажиллаж байгаа оюутнуудыг дурдвал эхэл байна л та.
тэднэр маань болохоор нэг талаас бол айгүйх амжилттай ажиллаж байгаад нь багшийн зүгээс бол айгүйх баярлагдав. Хоёр талаас бол багшаа ийм байвал их зүгээр юм билээ. Энийг та нар дараачихаа хүнд ингэж хэл нэмэрээ тэр намчин ингүү зүгээр юм билээ гэсэн айгүйх туршлагуудыг өгч бидний ингэ суралтыг айгүй баялаг болгож өгдөө л дөө. Тэгэхээр мэрэгчлийн бус хүмүүс бас Нярвар одоо сурч мэрэгших одоо тэр талаар бас мэдлэг мэдээлэл анхны практик тийм ээ бас онлайн талаар ч юм уу зарим талаараа одоо мэдэж авах сонирхолтой байдаг гэж болно. Мэрэгчлийн бус хүмүүст зориулаад одоо нөгөө тусгайлан бас нэг тийм хичээл гэж орж болох болоо. Энэ мастер Нярв сургалтанд бол ерөнхийдөө их их нь бол мэрэгчлийн бус хүмүүс ирж байгаа. Нярв гэдэг бол одоо санхүүгийн хамгийн анхны нэгж суурь байхгүй юу? Тэгэхээр энэ бол заавал нөгөө нэг бизнес хийдэг хүмүүс нэгтлэнгийн ажил хийхэд амжилттай байхтай биш зүгээр хуваарь бизнес эрхэлж байгаа усуудын санхүү тооцоогоо яаж зөв хөтлөхөө эсвэл гэрийн эзэгтэй нар гэрийнхээ санхүү тооцоог яаж зөв барих вэ гэсэн хамгийн үндс сурал тавьж байгаа. А энийг бид нар мастер Нярвал гэж нэрлэж байгаа. Энд бол ерөөсөө бүх насны хүмүүс хамрагдах боломжтой. Тэгээд дээрэс нь бол мэдлэг санхүүгийн заавал мэрэгчлэлтэй мэдлэгтэй байх албагүй. Тий, сонирхсан бүх хүмүүс суун. Тэгээд ерөнхийдөө бол би өөрөө энгийн хэллэгээр их заадаг. Тэгээд амьдрал дээр жишээлбэл танай гэрт ийм болов, жишээлбэл чиний бизнес ийм байвал гэсэн нөгөө энгийн жишээг айгүйх авч ярьдаг учраас ерөөдөө заавал тийм өндөр мэдлэг бол шаардахгүй. Тэгэхээр анхны нэгжээс авах, нэгжийнхээ суурийг зөв тавь, санхүүгийн анхны зөв ойлголттой болъё. Би ямар хөдөлмөрийн зах зээл дээр орохоор хөдөлмөрийн хуулийн жил намайг яаж заагаад би насанд хүрсэн байна уу, насанд хүрээгүй юм уу? Би ажлын хитэн цаг ажиллах ёстой юм. Би ер нь амралт авах ёстой юу? Өвдвөл бас ямар нэгэн тэтгэмж авах ёстой юм уу? Аа би төрвөл яах ёстой юм? Цалингаа би ер нь яаж бодуулж авах ёстой вэ? Хөдөлмөрийн хуулинд илүү цаг ажиллавал яасан байдгийг, амралт баяр ёслийн үеэр би илүү цаг ажиллаж бол бас нэмэгдэл байх уу? Тэр болгоныгаа бол манайд бол мэдээж авах бүрэн боломжтой. Одоо тэгэхээр энэ техмэс мастер Нярвар мэрэгшүүлсэн 3 сарын сургалтад одоо манай хүмүүс сонирхоод тийм ээ очиж суралцахыг хүсвэл хаана очиж ямар бичиг баримттай очиж бүртгүүлэх вэ? Одоо сургалт нь ерөнхийдөө өнөө маргаашгүй эхэллээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр та нэлээд дэлгэрэнгүй яг мэдээллийг. За манай танд суралцах хүссэн иргэд маань болохоор уцаар зөвлөгөө авч болно. Аа байршлын заалгаж болно. Аа мөн манайх одоо Чингисч дуудлын СКА эхлүүрийн хойно байдаг хууч ана дохны байрны 205 209 гэсэн өрөөнд манай хэвтэн маань санхүүгийн техник маань байрлаж байгаа. Аа тэгээд дээрэс нь ажлын өдрүүдэд өглөө 8:30-аас ороо 7 хүртэл бол манай суралцын менежерүүд ажиллаж байгаа учраас очиод анкет та бүгдлээ бүртгүүлж болно. Тэгээд 2 сарын 2-нд хичээл эхлэх байгаа. Тэр Монголын хүний нөөцийн удирдлах шинжилгээний академи за мастер Нярвар мэрэгшүүлэх 3 сарын сургалтынхаа эсэлтийг за авч хэлсэн мэн үзэгч та бүхэн хоцролгүйгээр яг энэ хүс сургалтанд за амжиж бүртгүүлээд суралцхийг за манай Тлизэс болон академиас уриалж байна. Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээний академи санхүүгийн техникээс мастер Нярвар мэрэгшүүлсэн 3 сарын сургалтыг амжилттай зохион байгуулж байна. Санхүү болон нэгтлэн бодогч, нэрвийн мэрэгжлийг сонирхогчд, суралцагчд, мөн түүнчлэн мэрэгжлээр ажиллаж байгаа хүмүүс өөрийн мэдлэг болон албан тушаал ахих хэрэгцээлтэй хүн бүхэнд уг сургалтыг зохион байгуулж байна. Сургалтын хөтөлбөрийн хувьд санхүүгийн үндсэн ойлголт, нэгтлэн бодогч, нэрвийн ажлын онцлог, мөнгөн хөрөнгийн анхан шатны баримт, түүний дэлгэрэнгүй бүртгэл тайлан гаргалт, бараа материал анхан шатны баримт, бүрдүүлэлт, барааны тайлан гаргалт, үндсэн хөрөнгө түүний бүртгэл, элэгдэл хорогдол тооцох, татварын хуулийн заалт, эд хариуцагч гэж хэн болох, тооллого тооцоо хэрхэн хийх, цалингийн үндсэн ойлголт, цалин бодох хэлбэр, хуулийн заалт, амралт декрет лист бодож сурах, урамшуулал нэмэгдэл хэрхэн оногдуулах, нэмэлт цалин олгох хэлбэр, авлага түүний төрөл хэрхэн бүртгэл хөтлөх, авлагын тайлан, бит бус хөрөнгө байгалийн нөөцийг бүртгэх, үр төлбөр түүний ангилал, бүртгэл тайлан хөтлөлт, зардлын тухай ойлголт зардал гэж юу вэ? Материалын зардал тооцох, ашиглалтын зардал тооцох,
хувьсах ба тогтмол зардал тооцох, барааны баркод таних үндсэн ойлголт, ямар ач холбогдолтой зэрэг, бараа материал түүхийд хадгалалт, хамгаалалт, хөрөнгийн хяналт хэрхэн тавих, шалгалт хийх журам, тавси зарчим түүний хэрэгжилт, татвар түүний төрөл, бүрэн ойлголт, хөдөлмөрийн хууль зэргийг та бүхэн мэдэж суралцах боломжтой. Манайх одоо онл практик ингээд хослоод хамт хичээлээд явчихтай. Тэгээд сурж явах хугацаанд бол нэгтлэн болох хүн юу хийх ёстой, ажлын байрныг гараад юу хийх ёстой, тэр бүгдийг одоо сурж мэдэж төлсөж гарч байгаа. Тэгээд би болохоор өөрөө ажил хийдэг. Тэгээд хамт ингээд сураад явж байгаа. Тэгээд сургалтын материал гарын авлагаар манай сургал хангадаг. Тэгээд хэрэглээний програм Та манай сургалтанд сууснаар дараах ур чадваруудыг эзэмших болно. Үүнд мастер нэрвийн үндсэн чигүүрэг, мөнгө түүний онцлог, бараа мөнгөний ялгаа болон ижил талууд барааны тайланг гаргаж сурна. Үндсэн хөрөнгийн элэгдэл тооцож сурах, тоолох хийх, амралт цалин декрет лист бодож сурах, авлага гэжүүвэ, бит бус хөрөнгө, үр төлбөр зардал гэх мэт ур чадваруудыг эзэмших болно. Ойлгож авсан. За балаас дээр тусгаж сурлаа. За тэгээ дансан дээр хэрхэн одоо тусах вэ сурж авлаа. Одоогоор миний байдлаар бол би одоо практик дээр гарах гэж байгаа. Төгсөөд дараах албан тушаалд хөрөн ажиллах боломжтой. Үүнд эд хариуцагч, бүх төрлийн хөрөнгийн нэрв, тейлер, аж ахуйн ажилтан, дэлгүүрийн КАС, худалдагч, борлуулалтын менежер зэрэг албан тушаалд хөрөх боломжтой. Манай хаяг багшийн дэд Sky их дэлгүүрийн хойно Хучнаар Анад банкны 2-р давхарт байрлаж байна. Харилцах утасны дугаар 9422-4888 8815 9516.